Улсын хурлын дарга эрхэм гүйцэтгэгчүүдээ. Улсын хурлын 2019 оны 9-р сарын 11-ний өдөр батлсан ард нийтийн санал асуулга явуулах Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ихийг батлах тухай 73-р тогтоолд бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг Улсын хурл 2019 оны 10-р сарын 4-ний өдрийн хурлаанаараа хэлэлцсэн хоригийг хүлээн авсантай холбогдуулан Монгол Улсын Хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 31-р зүйлийн 31-8, 31-9-р хэсэг заасныг тус тус үндэслэн төрийн байгуулалтын байнгын хорооноос тогтоол хүчингүй болсон тооцох улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2019 оны 10-р сарын 23-ны өдрийн хурлдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хурлдаанаар тогтоолын төслийг хэлэлцэх явцад улсын хурлын гишүүн Эрдэнэбат ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авсантай холбогдуулан 73-р тогтоол хүчингүй болж байгаа нь үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 2-р хэлэлцүүлэг бүхэлдээ хүчингүй болж байгаа эсэх талаар асуулт асуухад улсын хурлын гишүүн СПМ цогт Дэл Үндэжэнцэн нар хоригийг хүлээж авснаар Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль заасны дагуу улсын хурл төслийг ард нийтийн санал асуулгад оруулах нь зүйтэй гэж үзсэн гэж тогтсон хүртэлх процесс буюу ард нийтийн санал асуулгад оруулах төслийн 1-2-р хэлэлцүүлэг хүчингүй болно. Харин Улсын хурлын нийт гишүүний 4-3-аас доошгүй дэмжлэг авсан 1-2-р хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн төсөл хэвээрээ үлдэх талаар тайлбар хийвээ. Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 14-5-д төслийн 3-р хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг хугацааг тогтоосон улсын хурлын тогтоолыг батлаж төслийг төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж энэ тухай нийтэд зарлан мэдээлнэ гэж заасан. Төрийн байгуулалтын байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх нь тогтоол хүчингүй болсон тооцохдоо улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хурлаар танилцуулж батлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоол хүчингүй болсон тооцох тухай улсын хурлын тогтоолын төслийн дараах талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэрэгжсэн шийдвэрлэж тогтоолын төслийг батлаж ихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьж баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүн байна уу? Алга байна. Байнгын хорооны саналаар тогтоол хүчингүй болсон тооцох тухай улсын хурлын тогтоолын төслийг батлах гэсэн санлын томьёолоор санал хураалт явуулнаа.